Хай, бүгдээрээ сайн уу? Намайг Дүүрэн Заяа гэдэг. Санхүү эдийн засгийн их сургуулийн эрх зүйн танхимын дөрөвдүгээр курсын оюутан. Сэзэсийн тэр дундаа хуулиар сурдаг оюутан байна гэдэг нь маш завгүй юм гэсэн үг. Маш их зүйл уншиж, боловсруулж, тасралтгүй хөгжих чадварыг шаарддаг. Гэтэл хичээл зүтгэх болгон маань тодорхой амжилтуудыг авч ирсэн. Сургууль маань, багш нар маань надад маш олон боломжуудыг нээж өгсөн. Тэр дундаа өөрийгөө хөгжүүлэх, өөрийгөө бусдад илэрхийлэх чадварыг илүү сайн суулгасан болов уу гэж боддог. Миний хувьд оюутан байх хугацаанд нэг ч удаа нойргүй онж үзэж байгаагүй. Үргэлжил сайн идэж, унтаж, амардаг байсан. Тийм учраас толгойгоо сайн сэргээгээд эсрэгээрээ маш олон зүйлийг хийж амжуулсан болов уу гэж боддог. Хүн бүрийн зорилго мөрөөдөл өөр байдаг. Гэхдээ миний хувьд амьдралаас авч болох бүхий л зүйлээс аз жаргалыг жижигэн ч хамаагүй мэдрээд амьдралыг өөрийнхөөрөө өнгөтөр харахыг хүсдэг. Оюутан настай аз жаргалтай дурсамж дүүрэн дурсахын тулд одоо ч гэсэн хичээсээр л.